Монгол амттан туршиж идэх байгаа. Удаан ингээ амтлагааны бичлэг хийж байгаа. Тэгээ үнэхээр баяртай байна. Ээжээс бүр гуйж гуйж ингээд Монгол амттангууд авчирсан байгаа. Зарим Зарим нь Орос гадаад мод яхад дэх баггүй юу? За гэтээ багтаа идэж өссөн болохоор л Тий. авчирсан байгаа. Аха. Зарим нь зарим нь бол би бараг нэг 2 3 дугаар ангидаа бараг идчихсэн зарим юмнууд нь. Юмнууд байв. Гэтээ Энэ жижиг уухгүй. амар Тэр мөнөөс Өө чи ингэж хараад. За бамбар байна. Тэр зөндөө иддэг. За энэ бараг Юм багтаа амар одоо амар олон. идчихсэн гэсэн. Жижиг савлагатай дээ штэ нэг юм. Гэтэ бамбар нарай өөр зурагтай байдаг. Тэр дээ. Надад таалагдсан. Надад таалагдсан. Надад таалагдсан. Өмнөх бамбар л амар гоё. Нөө шууд ингэж албаар хаасаа нууцлж хийж байгаа юм нэрэл. Ой. Йоо. Маа. Бачи би тэр цаашаа. Гэтэ аа жоохон сонин яарсан юм шиг нэг сонин амттай байгаа байхгүй юу надад. За за. 10-аас 1 7.1 өглөө. Би тавыг өглөө. Хайлтсан бол Амттан болохоор хөөе сумаа идчихээ. Сэвтэ дүүтэ баан бог юм. Сая. таваар чил та ингэ. Вау. Би дургүй би дургүй тэгэхээр шал шалтгаан. Зүгээр гайгүй амттай. Би тэгтээ давслын юм амар дуртай гэж. Гоё. Энэ яа тэ яагаад Өөр амар гоё. Чи дарагчны дугаар. За. Би нэг таалахгүй болох. 3.5. За. 6.6. Тэр нөгөө дээр үед идэх наадаг болохоор зүгээр энэ Жижиг өмнө дээр гарч том нэг жижиг юм дээ. Одоо усан үзэнтийг нь авах шиг бол. би нөгөө нэг алимч юм уу? Ээ. Чи бас. Ой чи дахиад ийлээ. Ингээд дуурайх юм. Салын. Энэ гол Би нэг ямар таалсангүй. надад надад. Надад 6 10 Надад бол 10-аас 2. 2. Тийм. Бидний хай. Зөндөө уудаг байсан. Би өмнө уусан л та. Энэ наач амар задхад амар хэцүү тий. Хизээгээд. За би дууч. Аа. Пу. Ла була. За яас ундаа адирлээ. За ууцгаая. За би явчих. За чи. Тэгээ крин хийж байгаа гэдэг. Пики микси. Нэгсэн чи хоёлаа. Энд бас юу. Энэ А би ч. хэдэд оруулах вэ? Гэтэ 9.5. Гэхдээ ахтай. Одоо эсгэлэн байгаа учраас би бас бусдад нь ямар Pick me. Дүгнэхээс илүү. Pick me, pick me, pick me я. Тэг чи на ганц нэг оноо өгч оноо хэлүүлчихэлтэй. Аа Түү онохон хөхөн марцсан билээ. Бичлэгийн дээр шууд за өөр юм руу орё гээд тэгээд манай дүүгийн өгсөн оноо болохоор 8.5. Уучлаарай. дараагийн зүйл бол Квестэ баг. Одоо бид тэр нэг дэлж чадахгүй. Ямар ч басгүй. Oh, so cute. Надаа надаа Вау, амьд гарч байгаа. Амтан. Наа чи нөгөө юу халим билүү? тийм. Мөн бас тийг сая. Амттай байгаа. Та нах. За энэ хүн төгшөөл. Хүүтэд сайн аа, сайн аа. Бас болог хоёр шүү. Юм аа. Йоо, би тэгтээ амар тийм яасан. Амнаа Оноогийн бид шивээс нь бол амар гоёлаа. Надад 3. 10-аас тэг бохин нэг жоохон. Тэгээ шүд мүд. Надад зүгээр 3. 3. Надад таалагдсан. Сумтай адилхан. 3. 10-аас 3. 3. Лами баг. Аа ба. Ажи баба. Э, лабу. Лали баба. Нөө чичи. Тэгээд амнаас бохоо авъя. Авцсан гэдэг. За, за, шууд задлал. Оо. Шууд задлал. Багтаа амин эндээс нь задлалдаг гэсэн юм. Амин кайфтай. Би давхар ирүүтэй. За, ийм бомбор бомбос. За, тий. Би л. Наа. 5.5. 7.9 шүү юу? Аа, тэнийг барай гаргалаа. Тэр янзг хүчээний бараг иддгүү байсан хгүй юу? Чами хчи бичлэгийг үзээд бит хоёр бүр амар. Янзг ах нь санаагаа бит хоёр бараг идчих. Хм? Шууд дадал. Идэх юм биш үү? Монгол амтсан. Би бол өөрөөсөө тэр бичлэгийг өөрөөсөө иддэг амтнуудыг яах юм бол гэсэн чинь. Хоол Оо. ингэ би идмээр. Манай Хагас илээ. Янзгаар миний бүтэн өө. Ингэж цэцэрлэг дээр ингээд Аа яг янзг Цайтай. нэг цайтай ийм цайтай болж иддэг. Тэсэн нөө. Амттай. Янзг хчээ дүүбтэй тим амар иддэг учраас Нэг юм таалахаар. оноо үгүй. Ахаа. Янзг янзг жигнэ. За оноо үгүй. 5 5.3. 4.5. Бас би интернет. Бид угаасаа одоо улаан кодогч амар ховор шүү дээ. Энэ байхгүй. Одоо улаан кодог, улаан кодог бол Нөө би амттай. Огийн ийшээ, явуулсны ийшээ. Би олон удаа хийсэн зэ. Аюу сая бичлэгэндээ бичлэгэндээ. Би олон удаа хийсэн зэ. Аюу сая бичлэгэндээ бичлэгэндээ. Үгүй би 3 удаа хийсэн шүү дээ. Тань бүршээ За энэ хоёр хоёр шигтэй юм байна. Миний зүгээр бодож идэх гэж байж. Аа зөв бүгд нэг гэж. Өө. Яг энэ. Яг энэ. Вау. За оноо үгүй. 8.9 9 Надад зүгээр л 9. Энэ бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд та нар таалагдсан гэдэгт найдаж байна. А ер нь бол дандаа ингээд бид нар ингээд мог хийж штэ. Харин өнөөдөр бид хоёр гоё Монгол хамтдаа багтаа идчихсэн. Тэгээд аав ээжийн багтаа идчихсэн юмнуудыг ер нь турш үзсэн байгаа. Чиний бол бид нар амар иддэггүй байсан. Тэгээ аав ээж л нэг цай мандаа идэх. Цайны өглөөний цай мандаа л иддэг. Иддэг байсан гэж Тэгээд бодож учраар хаа шинжүүтэй байна. Амар гоё. Тэгээд миний бичлэг үзсэн бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд баяртай. Баяртай найзуудаа. Love you. Love you. Love you. Баярлалаа.